시작하겠습니다. За бүгдөө 50 минут болсон байна те. Буцаад эхлэе. 자, 이제 마지막 시간입니다. За энэ болохоор сүүлийн пар байна. Сүүлийн цаг. Өнөөдрийн сүүлийн цаг шүү. Маргааш семинар маань сүүлийн өдөр байгаа. 예, 3시 반까지 열심히 달려가고 그 다음에 질문을 받고 마치겠습니다. За бүгдөө 3:30 хүртэл хичээлээ хийгээд тэрний дараа асуулт хариулт авъя. 자, 이 시간만큼은 절대 직통 계시를 받지 마시길 바랍니다. За сүүлийн цаг учраас бүгдөө шууд илчлэлт авалгүйхэн шиг суцгаая гинэ. 예, 여기서 받으셔야 됩니다. 여기서. Энэ чэнэс пастраас илчлэлт авъя. 아까 제가 깜빡 잊었는데 어떤 분이 물어봐 주셨어요. За түрүүн би ярьж байгаад нэг юм марцсан байсан чинь сая нэг хүн надаас асуусан гин л дээ. 신천지가 말씀대로 이루었고 7교육장, 12지파장, 24장로 같은 이런 인물들이 그대로 되어 있는데 이거야말로 신천지가 말씀대로 이룬 게 아니냐라는 질문입니다. За тэгсэн чинь шинэ нэгэн зарлал бид нар Библийн дагуу ингээ биелсэнтэй 7 сургалтын төв 12 овог 24 ахлагч ингээ байгаа гэж хэлээд байгаа. 성경대로 이룬 게 아닌 증거가 있습니다. Тэгсэн чинь түрүү асуусан асуулт нь болохоор тэгвэл энийг харах юм бол тэр нь Библийн дагуу биелсэн юм шүү гэж асуусан юм байна л да. Тэгсэн чинь биелээгүй гэдгийг батлах Библийн ишлэл байгаа гинэ. 그가 세운 7교육장, 12지파장, 24장로는 대부분 배도하고 신천지를 나왔거나 죽었거나 사라졌습니다. Яагаад вэ гэвэл нөгөө 7 сургалтын газар болоод 12 те овог 24 ахлагч гэж байгаа. Энэ нь болохоор шин тэнгэр газарт энэ нөгөө босгон байгуулсан энэ хүмүүсүүд нь ихэнх нь нэг бол өгцөн, нэг бол шин тэнгэр газараасаа гарчихсан, нэг бол өвчнөд нэрвэгдээд өгцөн ч юм уу те урваад явцсан уналтанд орсон хүмүүсүүд байгаа. 하나님의 보좌 앞에는 7 등불이라고 여기는 7 교육장이 있습니다. сургалтын ахлагч юм биш үү заяа. За ерөнхийдөө бурхны өмнө болохоор 7 дэнлүүгээд 7 ширхэг сургалтын ахлагч гэж байгаа даа. 여기 있던 사람들이 대부분 신천지가 가짜임을 알고 나와서 신천지 반대 활동들을 합니다. Тэгсэн чинь 7 хүн болохоор ихэнх нь шин тэнгэр газар бол худлаа гэдгийг мэдээд ихэнх нь ер нь гараад өөр үйл ажиллагаа өөр ажил хийгээ явж байгаа. 그 중에 대표적인 분 중에 하나가 신현욱 목사님이란 분입니다. За тэдний нэг төлөөлөл болсон хүн болохоор Шинхёрук гэж пастор байдаг. 신현욱 목사님은 신천지의 교육 체계를 세울 정도로 많은 공로 기여를 하신 분입니다. Ерөнхийдөө Шинхёрук пастор болохоор шин тэнгэр газрын бүр сургалтын тэ авлага, сургалтын одоо бүх араамуудыг баг өөрөө зохиож гаргасан тэр хүн. 그리고 저희 바이블 백신 센터의 강사로 함께 이단 상담을 할 수 있는 사람들을 키우는 과정에 함께 사역을 같이 하고 있습니다. Тэгсэн чи одоо болохоор шин тэнгэр газараасаа гараад одоо миний сурсан тэ Библийн вакцины төвийн би одоо тэр багшаас сурсан байхгүй. Библийн вакцины төвд багшлаад явж байгаа тэр хүн. 그리고 그 신현웅 목사님으로부터 우리 류바 전사님이 또 배웠습니다. Тэгээд тэр Шинхёрук гэдэг пастраас болохоор би сурсан гэсэн. 신현웅 목사님이 신천지가 잘못됐다라는 얘기를 하면서 증거를 들이내면 이만희 교주는 교리를 살짝 바꿉니다. ерөөдөө Шинхёрук пастор ингээд тэнд байж байгаа гарч ирсэн болохоор тэдний талаар ингээд нууц зүйлүүдийг ярих юм бол ийм анхи болохоор байнга ингээд зарчмуудаа сургаалаа өөрчилдөг. 다른 말로 하면 이만희 교주는 계시를 이단 상담하는 사람들한테 받습니다. Тэгээ ерөөдөө нэг үгээр хэлэх юм бол зөв шоглоон болгож хэлэх юм бол ийм анхи болохоор өөрийнхөө сургалтын төвийн зарчмуудаа болохоор гаж урсгалын зөвлөгөө өгөх төвөөс аваад байгаа. 제가 이만희 총회장한테 자기가 이긴 자라고 하는데 이긴 자라는 말은 성경에 없다. 이기는 자가 있다라고 얘기한 적이 있습니다. Нэг удаа болохоор Библиэлд болохоор ялсан нэгэн гэдэг үг үнэхээр байхгүй харин ялагч гэж тэ одоо үлдэж байгаа цаг дээр байгаа гэдгийг пастор хэлж ирсэн байна. 그러니까 말을 쓱 바꿔서 성경에 이기는 자가 있다 이런 식으로 말을 합니다. Тэгсэн чинь тэр яриагаа өмнө болохоор ялсан нэгэн гэж ярьжсэн бол одоо багаар өөрчлөөд ялагч нэгэн болгоод буцаад өөрчилж байгаа гинэ. 저에게도 계시를 받았습니다. Тэгэхээр пастраас илчлэлт авсан байх тийм шин тэнгэр газрынхаа. Тийм болохоор зөвлөгөө өгөх төвөөс илчлэлт аваад байгаа гэсэн утгатай байхгүй юу? 사람들이 회심하고 돌아가면 그 이유가 뭔지를 묻고 그 교리를 고칩니다. Хүмүүс ер нь гаж урсгалын зөвлөгөө өгөх төвд очоод яг ямар хэсэг дээр те эргэлзээ тайлагдаад гараад байна гэдгийг нь судалж аваад өөрсдийнхөө зарчмаа баг багаар сольдог.
그래서 신천지의 교리는 끊임없이 진화하며 발전합니다. Тийм болохоор шин тэнгэр газрынхны сургаал тэр зарчмууд нь байнга л өөрчлөгдөж, шинжлэгдэж байдаг. 그래서 이만희 교주가 쓴 책들, 요한계시록에 대해서 계시를 받았다고 쓴 책들이 10권이 넘습니다. Ийм анхигийн бичсэн нөгөө илчлэлт номыг ингээ тайлбарлсан, бодит байдлын биелэл гэж тайлбарлсан тэр ном нь 10 гаруй байдаг гинэ. 자꾸 바꿔서 내용이 달라집니다. 10 гаруй удаа дахин давтаж хэвлсэн юм бэ. Тэр нь болохоор хэвлэгдэх болгондоо агуулга нь өөрчлөгдөд байдаг. 페이지도 점점 늘어났다가 확 줄었다가 늘어났다가 그렇게 합니다. Нэг бол зузаан болол, нэг бол нэмгэн болол, нэг бол зузаан болол өөрчлөгдөөл хэвлэгдэд байдаг. 계시가 바뀌면 안 되죠. Үнэхээр Бурхны илчлэлтийн бол тэр өөрчлөгдөж болохгүй шүү дээ. 사도 요한이 요한계시록 썼다가 잘못 썼다고 고치고 개정판 내고 개정 3판 내고 그렇게 합니까? Хэрвээ Илч Иохантай илчлэлт номыг биччихэл би буруу бичиж гээл дахиж нэг засаал дахиж нэг болиол ингээд авах юм бол боломжгүй шүү дээ. 그럼 계시가 아닙니다. Тэгэх юм бол энэ нь жинхэнэ илчлэл биш юм. 그래서 사실 신천지 상담할 때 이만희 교주가 쓴 책이 이렇게 많은데 계시라면 바뀌면 안 된다. 왜 이렇게 많이 썼을까를 물어보면 마음이 흔들리는 분들이 있습니다. Тэгээд яг нөгөө нэг гаж урсгал зөвлөгөө авахаар ирсэн хүмүүс болохоор ийм анхигийн бичсэн тэр номнууд нь ийм их байна. Бичигдэх болгондоо эдгээр нь ингээд өөрчлөгдөд байна. Агуулга нь өөрчлөгдөд. Яагаад өөрчлөгдөд байгаа юм бэ гэдээ үзүүлэхлээр хүмүүс үнэхээр яахаа мэдэхгүй сонирн болдог. 그다음 두 번째로 신천지는 12지파장을 세웠다고 하죠. За мөн хоёр дахь нь болохоор шин тэнгэр газрынхан 12 овог аймгийг байгуулсан гэж ярьдаг. 12지파장은 그야말로 12사도의 영이 임한 사람들입니다. 12 овог аймаг нь болохоор 24 ахлагчийн сүнс оршин байгаа хүмүүс юм. 베드로 지파의 지파장은 사도 베드로의 영이 그 지파장에게 임했다고 합니다. Тэд нар болохоор одоо Петр овогт болохоор Есүсийн дагалдагч Петрийн сүнс оршиж байгаа гэж үздэг. 마태 지파장의 위에는 마태 사도의 영이 임했다고 합니다. Матай овогт нь болохоор Есүсийн дагалдагч байсан Матайгийн сүнс оршиж байгаа гэж үздэг. 그래서 초창기에는 이 사도들의 영이 임한 사람도 영생불사한다고 이야기했습니다. Тэгээ шин тэнгэр газрынхан анхан үедээ болохоор нөгөө нэг Есүсийн дагалдагч нартай элч нарын сүнснүүд оршин байгаа учраас энэ 12 овгийн одоо ахлагч нар бүгдөө үхэхгүй мөнх гэж үзэж ирсэн. 근데 지파장들이 죽기 시작합니다. Тэгсэн чинь нөгөө нэг 12 овгийн ахлагч нар нь насурж эхэлсэн. 암에 걸려서 죽기도 하고. Нэг бол хор тавдар тусаал тий. 최근에 광주에서는 신천지 전체 지파 중에 제일 큰 지파가 베드로 지파인데 그 베드로 지파의 지파장이 배도했다고 제명을 시켰습니다. Сүүлийн үед болохоор 12 одоо овог аймгийн хамгийн том одоо хүчирхэг нь болохоор Петр овог байт юм л да. Тэсэн чинь тэр Петр овгийн ахлагчийг болохоор унсан гэж хэлээд халцсан гинэ. 그 베드로 지파장이 치매에 걸려서 헛소리를 하고 다니고 신천지를 비방하고 다닌다는 소문이 계속해서 있어 왔습니다. Тэгээд шин тэнгэр газрынхан доторх хүмүүстэй болохоор тэр овгийн ахлагч болохоор нөгөө нэг зөнөх өвчин тусаад худлаа унан хачин яриад яваад байгаа шүү гэж хэлсэн. 아니 베드로의 영이 임했는데 치매에 걸릴 수 있습니까? Тэгээд бодоод үзээрэй те. Есүсийн дагалдагч Петрийн сүнс тэрний дотор оршиж байхад зөнөх өвчин тусаж болох уу те? 이 소식에 많은 베드로 지파 사람들은 충격을 받았습니다. Тэгээд энэнийг сонсоод болохоор тэр Петр овогт явдаг байсан шин тэнгэр газрынхан болохоор үнэхээр гайхсан, чочролд орсон. 그래서 현재 12지파의 지파장 중에 마띠아, 제가 있는 대전 지역을 빼고 나머지 12지파장은 전부 다 바뀌었습니다. Тэгээ ерөнхийдөө болохоор Тэжонд байдаг яг тэр Матай овгийнхан ерөнхийдөө яг тэр хിവэрэ байгаа. Бусад 12, 11-тэй хөвчлэн бүгдөө тэр чигээр өөрчлөгдсөн байгаа. овгийн ахлагч нар нь 지파장도 배도한다면 신천지인들은 얼마든지 배도할 수 있겠죠. Тэгвэл энэ овгийн ахлагч нар нь хүртэл уналтанд орж энэ уналтанд орно гэдэг нь шин тэнгэр газрынхны үг нь шүү заяа. Урууж ингэж уналтанд орж байгаа юм бол энгийн итгэгч нар хүртэл унаж уралтанд орох нь амрах юм шүү. 신천지는 진리의 성읍이 아니라 배도자가 속출하는 배도의 성읍입니다. Шин тэнгэр 신천지는 진리의 성이 아니라 배도자가 수없이 나오는 배도의 성읍입니다. Тэгэхээр шин тэнгэр газар болохоор үнэхээр үнний сүнс оршиж байгаа те үнний газар бол биш харин ч тасралтгүй урвагч нар уналтанд орсон хүмүүс ундран гарч идэг газар.
24장로 하늘에 있는 24장로의 영이 임했다고는 24장로도 대부분 죽거나 배도하거나 나가거나 떠났습니다. Тэгээ яг адилхан те нөгөө нэг бурхны сэнтийн өмнө байсан 24 ахлагчийн сүнс оршиж байгаа гэсэн тэр 24 ахлагч нь ихэнх нь бас нас ороод өвчин дусаад те үргэлжсэн байгаа. 하늘에 있는 숫자랑 똑같이 만들었다고 똑같은가요? 진짜 배도하지 않고 끝까지 가야 진짜 하늘처럼 된 것이겠죠? Үнэхээр мөнхийн улс буюу те Тэнгэрийг хаанчлыг дуурайсан 7 12 14 гэсэн тоогоортой хүмүүсүүдийг босгосон бол эцээ хүртэл энэ хүмүүсүүд нь урахгүй, өхгүй, өргөхгүй, урахгүй байх ёстой биш билүү? 신천지는 배도자가 이렇게 많다라는 걸 아니 그러면 처음 들어보는 얘기라고 할 겁니다. Тэгээ шин тэнгэр газрынх нар асуудаг гэлдэ танахаас ийм хүмүүс урвсан, унсан байдаг үсттэйг асуухлаар би анх удаа сонсч ин гэдэг гинэ. 그래서 그 얘기를 나중에 기회 되면 꼭 해주세요. Тийм болохоор дараа магадгүй те энэ гаж урсгалд орсон хүмүүстэй таарах юм бол энийг хэлж өгөөрэй. Та зөндөө хүмүүстэй эднэр чинь ингээ урвж унаж үхээд нас урцсан билээ штэ гэж хэлж өгөөрэй гинэ. 그리고 신천지인들이 오면은 여러분 꼭 신천지인들하고 같이 영상을 보면서 이거에 대해 대답을 해달라고 하셔야 됩니다. Тэгээ шин тэнгэр газрынхан бас ирэх юм бол одоо нөгөө цаашид оруулах тэр цуврал бичлэгийг үзүүлэнгээ энэ бичлэгийн талаар тэ чи хариулт надад өгөөч гэд ингээд асуугаад үзээрэй. 그것은 바이블 백신 센터에서 만든 총회장님 영생불사 하십니까라는 영상입니다. За тэр нь болохоор одоо нөгөө Facebook дээр явж байгаа ийм анхи та үнэхээр өвгөшгүй юм уу гэсэн тэр бичлэг болохоор одоо болохоор яг монголоор нөгөө нэг хадамлаар хийгдсэн байгаа байхгүй тэрийг үзүүлээд асуугаад үзээрэй. 지금 한번 찾아보시죠. 알려주세요. За одоо болохоор би яаж 아니 그 찾아보라고 지금 알려주시. За бүгдөө Facebook дээр нөгөө нэг солонгол юу ба гэд миний Facebook хаяг руу орохлоор би яг өөрийнхөө Facebook дээрээ тавьсан байгаа байхгүй юу. Тэгээ та бүхэн яг одоо зүгээр уцаа гаргаж ирж байгаа таягаад үзчих гинэ. 유튜브에도 있죠. YouTube дээр хаачих. YouTube дээр илчлэлт гэж бичгээр байгаа гинэ. Илчлэлт. 예, 거기에 몽골어 자막이 들어갔습니다. За энд болохоор нөгөө монголоор би хадамлаар бичсэн учраас тэр бичлэгийг үнэхээр шин тэнгэр газарт орсон хүмүүст үзүүлэх юм бол ёстой хариулах юмгүй мад тавьдаг байхгүй. Ягаад гэвэл нөгөө ийм анхи нууцаар имлэг явж байгаа тэрэгцэр дээр сууж байгаа тэр бүх бичлэгүүд нь байдаг байхгүй юу. Тэгэхээр уг нь бол нөгөө өхөшгүй мөнхөн штэ. Тэгээ хичнээн нууцаар имлэг явсан ч гэсэн дуран дурццөөн цадгач. 예, 그래서 꼭 보시고 이걸 갖고 신천지인들이 오면은 대답해봐라 집요하게 물으셔야 됩니다. За тэгээ та бүхэн яг энэ бичлэгийг олоод миний нөгөө YouTube дээр нь яг миний дээр 그거는 신천지 영상이고 그거 말고 신천지 영상 가지 마시고 그 바이블 백신 센터 영상을 가세요. Шин тэнгэр газрынхны бичлэгийг үзээд л зүгээр Facebook-ээс үзэх юм бол амархан байгаа Facebook дээр солонгол юбаг орох юм бол тавьсан байна. 다른 마스크 쓴 사람 나오면 안 되고 제 얼굴이 나와야 됩니다. Ерөнхийдөө масктай хүмүүсүүдийн дүр харах юм бол битгий үзээрэй. Пасторын яг өөрийнх нь царай гардаг шүү. 예. 이제 자막 작업을 하나씩 하는데 그거를 갖고 신천지인들한테 대답하라고 집요하게 물으면 당황할 겁니다. Ерөнхийдөө цаашдаа болохоор дөнгөж одоо эхний бичлэгийг нь хадамлаар хийсэн ч гэсэн дараагийн бичлэгийг нь хадмал оруулчихна. Тийм болохоор тэр бичлэгүүдийг үзүүлэнгээ энд тэгвэл чи хариулчих, энд хариулчих га асуугаад үзээрэй. Нэгэнд нь ч хариулж чадахгүй. 예, 지금 여태까지 한 10개 정도를 만들었는데 앞으로 계속 자막 작업을 해서 올리도록 하겠습니다. Ерөнхийдөө пастор болохоор солонгосоор 10 дахь цуурлаа хийсэн байгаа. Тэгээд монголоор хадамлаар орчуулсан болохоор яг нэгийг л хийсэн байгаа. Би нөгөө компьютергүй байсан болохоор хийж чадаагүй. Одоо өнөөдөр өчигдрөөс компьютертай болж. 예, 같이 보시면서 대답만 해줘도 물어보기만 해도 효과가 있을 겁니다. Тэгээд үзүүлээд харуулах юм бол үнэхээр тэр үр дүнтэй. Ягаад гэвэл эмнэлэг явсан нууц зураг мураг амар нууц гэдэг байхгүй. Тэгж чи тэр ил байгаа байхгүй. Үр дүнтэй бичлэг. 예, 그리고 이제 페이스북을 통해서 신천지나 이단에 대한 소식을 계속 업데이트하는데 필요하신 분들은 우리 류바 선생님한테 신청서를 여기 오신 분들 얘기하셔서 페이스북 그룹에 가입을 하시면 확인하고 이제 가입을 하도록 그렇게 하겠습니다. Тэгээд ерөнхийдөө Библийн вакцин төвгээд бид нар хаалттай групп байгаа. Тэгээд хаалттай группт болохоор ерөнхийдөө Монгол чуулганы удирдагч нар орцсон байгаа байхгүй юу. Тэгээд магадгүй та нар хүсэлт өгөөд би ч гэсэн орё, тийшээ ороод ингээд нууц ч юм уу те мэдээллүүдийг хараад явмаар байна гэх юм бол ингээд хилээд бүртгүүлчих болно шүү.
Тэр нөгөө гадагшаа задарч болохгүй учраас бид нэг нууц групп байдаг. Яг л шинэ тэнгэр газрынхан бидний тухай ингэж бичиж ийм болж ингээд хэлчих учраас тийм. 첫 번째 영상에서 제가 제기한 건 이만희 총회장한테 직접 물어보는 겁니다. 당신 정말 죽지 않고 영생불사합니까? 라는 거죠. Тэгэд нэгдүгээр бичлэг дээр болохоор пастор бүр яг ингээд ийм анхийг зориулаад шууд асуусан байдаг байхгүй юу? Ийм анхи та үнэхээр үхшгүй мөнх гэж үү гэж. 신천지는 이만희가 죽지 않는다고 믿습니다. Яг гэвэл шин тэнгэр газар дотор байгаа хүмүүс ийм анхийг үхэхгүй мөнх гэж итгэдэг байхгүй юу? 예수님의 영이 임했기 때문에 그는 영생불사한다고 믿죠. Түүний дээр Есүсийн сүнс байгаа учраас тэр үхэшгүй мөнх болцсон гэж итгээд байгаа. шин 이것이 тэнгэр 그들이 газар. 소위 말하는 신인하빌이라고 하는 접신의 구원입니다. Аха. Ерөөдөө шин тэнгэр газрынхны зарчмын нэг нь болохоор нөгөө нэг сүнс махан биеийн нэгдэл гэсэн нэг тийм үг нэр томьёог хэрэглээд байдیں۔ Махан бид сүнс орох нөгөө онгод буух гэдэг шиг. Манай 이만희는 бөөмөрглээ. 요한복음 2장 11절의 말씀을 인용해서 자신이 이긴 자고 이긴 자이기 때문에 둘째 사망의 해를 받지 않는다 그럽니다. 즉 죽지 않는다는 말이죠. Ерөөдөө ийм анхи болохоор өөрийгөө болохоор миний дотор те Есүсийн сүнс байгаа учраас би өвөхгүй. Аль хэдийн мөнх амьтаа болсон гэж хэлээд байдаг. 예, 2장 11절에 둘째 사망의 해를 받지 않는다 그러죠. 2장 11절. 요한계시록 계시록. Ишлэл номын 2 дугаар бүлгийн 1-р ишлэл дээр болохоор ийм үг байгаа. 2장 11. 11절. 둘째 사망의 해를 받지 않는다. 2장 11절. 둘째 사망의 해를 받지 않는다. 2 дугаар бүлгийн ишлэл номын 2 дугаар бүлгийн 11-р ишлэл дээр болохоор ялагч нь 2 дахь үхлээр гэмтэхгүй гэсэн үг байгааз. Илчилт 2:11 дээр ялагч нь 2 дахь үхлээр гэмтэхгүй гэсэн өгүүлбэр байгаа. Тэр өгүүлбэрийг ашигладаг ийм анхи. 예. 그래서 죽느냐 죽지 않느냐 그거부터 단독적으로 직접적으로 물어보십시오. Тийм болохоор шууд асуучих. Ийм анхи үхэх юм уу үхэхгүй юм уу гэд. 모른다 그러면 모르면 너 잘못 믿는 거다. 요한계시록 2장 11절 보고 둘째 사망의 해를 받지 않는 분이 그분 아니냐 물어보십시오. Тэгээ магадгүй мэдгүй гэх юм бол те өчид тэгвэл дотроо байгаа юм а мэддгүү мүү 2:11-р ишлэл дээр те ялагч нь 2 дахь үхлээр гэмтэхгүй гэж бичсэн байгаа ёстэй гэж хэлээрэ. 그럼 안 죽는다 그러면 영상에 있는 논리를 따라 하나하나 문제를 제기하십시오. Аха. Хэрвээ ийм анхи үхэхгүй гэж хэлэх юм бол түрүүний тэр хэлсэн те нэгдүгээр тэр бичлэгийг баг багаар тасалж үзүүлэнгээ асуугаад үзээрэй. Энэ эмнэлэг явсан ямар учиртай, энэ ямар учиртай, хөгшөрч байгаа нь ямар учиртай, буурал өстэй болж байгаа нь ямар учиртай те асуугаад үзээрэй. 네. 그래서 그거는 여러분에게 하나의 무기가 됩니다. Аха тэр бичлэг та нарын хувьд нэг зэвсэг болно шүү гэж. 예, 앞으로 신천지가 당황할 만한 영상들을 계속 자막을 달아서 올려놓도록 하겠습니다. Аха өргөжлүүлээд пастор болохоор шин тэнгэр газрынхандаа хариулж чадахын аргагүй тийм бичлэгнүүдийг асуултуудыг байнга ингээд YouTube дээр тавих болно. 자, 이제 우리 창세기로 넘어가도록 하겠습니다. 창조 За 맨 앞에 шин тэнгэр газрынхны залжин асуултууд гэдэг энэ номныхоо хамгийн ихний бүлэг сэдв болох бүтээлийн асуулт болоод эхлэл ном руу очицгоё. Нэгдүгээр бүлэг нь бүтээл гэж байгаа те. 어제 제가 말씀드린 것처럼 아담 이전에 사람이 있었다는 거 알아라고 얘기를 합니다. За өчтөр миний хэлсэнчлэн шин тэнгэр газрынхан Адамаас өмнө хүн байсан штэ гэж хэлдэг. 자, 여기 보시면 파란 글씨로 이제 맨 1장 여기 이 책 책 1장. 본문으로 들어가셔서 За бүгдөө яг нэгдүгээр бүлгийнхаа нэг рүү шууд очие. 26 дугаар хуудас байна. 자, 여기에 이제 신천지의 주장이 있죠. За ерөнхийдөө энэ номоо та нар үзэхдээ цэнхэр өнгөөр тэмдэглэсэн байх юм бол дандаа шин тэнгэр газрынхны ярьдаг зүйл шүү заяа. За 이들은 먼저 진화론의 이야기부터 꺼냅니다. 26 дугаар ишлэл биш хуудас дээр болохоор цэнхрээр тэмдэглэсэн шин тэнгэр газрынхны үзэл гэж байна те. 자, 네안데르탈, 오스트랄로피테쿠스 학교에서 배우지 않았느냐? За тэд нар болохоор дандаа нөгөө хувьслын онлын тухай ярьдаг. 인류 이전에 아담 이전의 사람은 훨씬 더 오랜 역사를 갖고 있어 왔다.
Тэгээ хувьслын онолыг барингаа тэд нар юу гэдэг вэ гэх юм бол Адамаас өмнө бүр ч олон жилийн турш хүн төрлөختөн үүсэн байсан юм аа гэд ярьдаг байгаа. 둘째, 창세기 2장 24절에 남자가 부모를 떠나 아내와 연합하라고 했었으니 부모가 있다. За хоёр дахь шин тэнгэр газрынхны үзэл нь болохоор Илэл номын 2-ын 24-р ишлэлийг ашиглангаа те ийм учраас эр хүн эцэг эхээ орхиод их нэртэйгээ нийлж хоёулаа нэг бах бод болно гэдэг ишлэлийг ашигладаг. 셋째, 가인이 아벨을 죽인 후에 하나님께 말합니다. 물은 나를 만나는 자가 나를 죽이겠습니다. 이렇게 얘기하죠. Гуравдугаар болохоор те Каин Абелыг алсны дараа болохоор те таны хараанаас далд орж газраас хэрэн тэнүүшлэх болно. Надтай уулзсан хэн боловч намайг ална гэж хэлж байгаа. 아니 당시에 아벨과 가인 외에 사람이 없었을 텐데 갑자기 어디서 나타났냐는 거죠. Тэгээд болохоор тухайн үед Каин Абел хоёр л байсан. Тэгж яах чи юу надтай уулзсан хэн боловч гэдэг өөр хэн нэгэн байсан биш үү гэж хэлдэг. 게다가 가인이 아내를 얻어서 에녹을 낳습니다. 갑자기 어디서 나타났습니까? Тэгсэн чинь нөгөө Каин ихнэртэй болоод Енохыг төрүүлчихэж байгаа те. Тэгсэн чинь гинт Каины ихнэр нь бас хаанаас гараад ирвэ гэж асуудаг. 자, 그렇기 때문에 아담은 첫 사람이 아니라 첫 목자, 하나님이 택한 첫 목자라는 거죠. Тэгээ шин тэнгэр газрынхан юу гэж хэлдэг вэ гэвэл тийм учраас Адам болохоор хамгийн анхны хүн байгаагүй маа. Харин хамгийн анхны сонгогдсон хончин байсан гэж хэлдэг. 자, 여러분 신천지가 아담을 첫 목자라고 자꾸 주장하려고 하는 데는 이유가 있습니다. За шин тэнгэр газрынхан Адамыг биш тий хамгийн анхны хончин гэж хэлэх гээд байгаа нэг шалтгаан байгаа. 모든 가짜 신을 믿는 이단들은 시대별로 하나님이 구원자를 세웠다고 주장합니다. Шин тэнгэр газрынхан болохоор бүхий л тий дэлхийн цаг үед болохоор цаг үе бүрт аврагчийг босгон байгуулсан гэж үздэг. 크게 말하면 이렇습니다. 구약, 신약, 새 언약 이렇게 됩니다. За жишээлбэл хуучин гэрээ, шин гэрээ амлалтын 구약, үе. 신약 그리고 새로운 또 다른 언약. 암лалтын шин гэрээ дахиад 신천지는 구약, 신약, 계시록 시대 이렇게 얘기합니다. шин тэнгэр газрынхан болохоор хуучин гэрээ, шин гэрээ, илчлэлтийн үе гэж ингэж гурван ангилаад байдаг. 통일교나 JMS는 구약, 신약, 성약이라고 그럽니다. Харин GMS буюу Мөнизм эднэр болохоор хуучин гэрээ, шин гэрээ, тэгээд ариун гэрээ гэж ингээ гурван ангилаад байдаг. 원래는 구약과 신약만 있는데 자기네 시대, 또 다른 시대를 말하는 거를 보면은 이거는 자기네 시대, 이 교주의 시대라고 말하는 거죠. Уг нь бол тэ хуучин гэрээ, шин гэрээ л гэж байгаа тийм үү? Харин гаж урсгалынхан ингэж 3 хуваагаад 3 дахь тэр үеийг болохоор өөрийнхөө нөгөө үндэслэгчээ өөрийгөө тэр цаг үе бол миний цаг үе гэж хэлхийн тулд 3 хуваагаад байдаг. 여러분 몰몬경에 보면 그 앞에 뭐라고 써 있는지 아십니까? Та нар ингээ Мормны гаж урсгалынхан урдаа нөгөө өмнөх гарчиг нь юу гэж бичсэн байдгийг мэдхүү. Another Testament of Jesus Christ 이렇게 되어 있습니다. За хожмын үеийн гигантнүүдийн ямар Есүс Христийн дараа гэдэг. Тэ хожмын үеийн гэдэг үг байдаг. Тэ хожмын үе ямар тач. Бас нэгэн гэрээ гэж гардаг гинэ. 다 이게 자기네 시대가 있다라는 거예요. Бүгдөө гаж урсгалын бүх үндэслэгчид болохоор өөрийнх нь тэр үе байгаа гэж үзээд байдаг. 이거를 발전시켜서 신천지는 이렇게 얘기합니다. Тэгсэн чинь энийг болохоор шин тэнгэр газрынхан бүр хөгжүүлээд ингэж ярьдаг. 아담 시대에는 아담을 하나님이 첫 목자로 세웠고 Адамын цаг үед болохоор бурхан Адамыг сонгосон. 노아 시대에는 노아, Ноагийн цаг үед Ноаг сонгосон. 아브라함 시대에는 아브라함, Авраамийн цаг үед Авраамыг сонгосон. 모세 시대는 모세, Мосегийн цаг үед Мосег сонгосон. 예수님 초림 시대에는 예수님, Есүс энэ дэлхийд ирсэн тэр үед нь Есүсийн цаг үе байсан. 마지막 요한계시록 때는 새 언약의 목자. Одоо харин тэ эцсийн үе буюу илчилт номын үед болохоор шин хончин, амлагдсан хончин гэж 하나님은 시대마다 그 시대를 구원하기 위해 목자를 세운다고 얘기합니다. тэгээд шин тэнгэр газрынхан болохоор бурхан цаг үе болгонд тухайн цаг үеийн аврагч нарыг сонгож гаргасан гэж ярьдаг.
이런 면에서 예수님도 그 시대의 목자에 불과하지 하나님이 아니라는 거죠. Тэгээд бид нар болохоор Есүсийг болохоор тухайн цаг үеэдээ сонгогдсон зүгээр аврагчаар үздэг. Бурхан биш. Яг ингээл Мосе, Авраам эднэртэй нэгэн энэ тэнцүүд үздэг байхгүй юу? 그래서 이들은 예수님이 하나님의 아들이 된 것은 세례를 받을 때 성령의 비둘기처럼 내려오면서라고 그럽니다. Аха тэгээд бид нар болохоор Есүсийг Бурханы хүү гэж тайлбарлалтаа болохоор Тэнгэрээс нөгөө тагтаа ариун сүнс тагтаа мэт бууж ирсэнтэй 예, холбдог. 하나님의 영이 예수님께 임할 때 새로운 계시를 받고 목자가 됐다는 거죠. Тэнгэрээс тэ ариун сүнс тагтаа мэт бууж Есүсийн дээр орсон учраас Есүс Бурханы хүү болж Бурханы сүнстэй нэгэн гэж тайлбарлав. 마찬가지로 이만희도 고향에 있을 때 하나님의 성령 큰 빛이 와서 자기에 비추면서 약속의 목자가 됐다고 Тэгээ яг 합니다. үнтэй адилхан Иманхи ч гэсэн өөрийнхөнтэй төрлөх нутагтаа байжсэн чи гинт Тэнгэрээс тэ Бурханы ариун сүнс бууж ирээд түүний дээр бууж ирээд энэ цаг үеийн одоо сонгогдсон хончин гэдэг өөрийгөө нэрлээд байгаа. 예수님이 직접 안수했다는 거죠. Аха бас өөрийгөө болохоор Есүс яг өөрөө над дээр ирээд бүр гар тавьсан гэж хэлдэг. 근데 여러분 참고로 예수님은 세례 받을 때 성령이 오시면서 처음으로 임한 게 아니라 모태에 있을 때부터 성령으로 충만하셨습니다. За нэмж би та нарт тайлбарлах юм бол Есүс зөвхөн баптизм хүртэж байхдаа те ариун сүнс түүний дээр бууж ирсэн юм бишээ. Угаасаа ихийн хөвлөдөө байхдаа л тэр ариун сүнстэй хамтаа ариун онгон нэгнээс мэндэлсэн юм аа. 예, 어릴 때 자라가면서도 지혜와 성령에 충만하셨죠. Төрхөөсөө ахуулаад Есүс мэрэгэн ухаанаар дүүрэн нэгэн байсан те үннээр дүүрэн нэгэн байсан. 그래서 아담도 하나님이 여러 사람 중에 세운 첫 목자. 그래서 하나님은 시대마다 목자를 세운다는 논리를 정당화하기 위해 아담을 첫 목자라고 하는 겁니다. Тэгээд бид нар анхны Адам бол анхны одоо сонгогдсон хүн гэж хэлхийн тулд ингээд цаг үе болгонд аврагчийг сонгосон гэж ярихын тулд Адамаас өмнө зөндөө олон хүмүүс байсан. Тэр дундаас Адамыг л сонгосон гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? 그래서 아담을 첫사람 만들기 위해서 진화론도 동원하고 여러 가지 그럴듯한 이야기들을 가지고 옵니다. Тэгээ Адамыг хамгийн анхны 대 сонгогдсон хончин болгохын тулд хувьслын онолыг хүртэл хэрэглээ те. Адамаас өмнө янз бүрийн хүмүүс байсан. хувьслын онолоор өөрчлөгцсөн гэж яриад байгаа. 그럼 여러분이 신천지인들에게 물어봐야 될 질문은 뭐냐? 그러면 성경이 아담을 첫 목자라고 할까? 첫 사람이라고 할까를 물어보셔야 됩니다. Тэгвэл та бүхэн шин тэнгэр газрынхнаас ингэж асуулт асууж болохын тэгвэл Библиэлд Адамыг анхны хүн гэж бичсэн байдгүй анхны хончин гэж бичсэн байдгүй гэж асууж болох юм. 성경에 나온 대로 하자 얘기하셔야죠. Тэгвэл бүгдөө Библиэлд гарсан үгээр л тэ ярьцгаая. Анхны хүн үү анхны хончин үү гэж асуугаад үзээрэй. 그래서 말하기 전에 성경이 말한 대로 따르겠느냐라고 확답을 받고 하셔야 됩니다. Тэгээ энэ асуултыг асуухаас өмнө хоёлаа одоо яг тэ Библийн үгээр л ярий. За чи яг Библийн дагуу л хариулна шүү гэж эхлээд асуугаарай. 성경에 순종해야지 신천지가 가르친 게 틀릴 수도 있고 사람의 말이 틀릴 수 있으니 우리도 틀릴 수 있으니 성경이 가르친 대로만 하자 그렇게 하셔야 돼요. Шин тэнгэр газрын заасан зүйл буруу ч ээж болно эсвэл бидний бодол буруу ч ээж болно хүний заасан юм буруу ч ээж болно. Тийм болохоор яг Библиэлд юу гэж бичигдсэн бэ тэрнгээр хоёлаа ярьцгаая гэд хэлээд үзээрэй. 이 말을 안 하고 시작하면 갑자기 나중에 말을 바꾸고 또 갑자기 다른 성경으로 튀어갑니다. Магадгүй тэгэл эхэлчих юм бол нөгөө Адам бол анхны хончин гэж үг байхгүй шүү дээ. Адам анхны хүн гэдэг үг л байгаа болохоор ингээ хариулж чадахгүй ингээл яхаа мэдгүй зүхтах гал шийдэд байдаг. 그래서 이걸 성경대로 이 주제를 끝나기 전까지는 다른 얘기하지 말고 요 얘기부터 반드시 끝나고 확인하고 인정하고 넘어가야 된다라고 얘기하셔야 돼요. Тэгээд тэр хүн магадгүй өөр асуулт асуух гал өөр юм ярих галах юм бол чи яг л энд хариулчих. Адамыг анхны хончин гэсэн бэ нү анхны хүн гэсэн бэ нү энд хариулахгүй бол би чамтай өөр юм ярихгүй. Энэ дээр ихлэ хариулах юм бол хоёлаа дараагийн асуулт руугаа орё гэж хэлээрэй. 하도 거짓말을 하면서 도망 다니기 때문에 그렇게 딱 하고 시작하셔야 됩니다. Заавал тэгж нөгөө нэг зүйл дээр зогсохгүй бол өөр асуулт асуусаар байгаа тэд ингээл залжин аргаар зүхтаж бултах гад байдаг болохоор энэ дээр л зогсъё гэж хэлээ. 그럼 그렇게 했다고 가정을 하고 고린도전서 15장 45절을 가십시오. За тэгвэл тэгж хэлсэн гэж бодоод бүгдөө Коринт номны 15장 45절. 15장 45절. 여기 책에 있습니다. 30쪽. 성경에도 여러분 표시하세요. За бидний номны 28 дугаар хуудсан дээр байна. 1-р Коринт 15-ын 45. ном дээр байна те дээр хэсэгт. За бүгдөө унших. 여기 보면 첫사람 아담은 산영이 되었다 이렇게 얘기합니다. За энд болохоор юу гэж бичсэн бэ гэх юм бол тийхүү анхны хүн Адам амьд бит болжээ.
여러분 요거 성경에 꼭 표시해서 그 사람들은 성경을 직접 펴면서 하니까 반드시 성경을 펴면서 얘기하셔야 됩니다. Та бүхэн энэ ишлэлийг заавал нөгөө Библи дээрээ өнгийн зүйлээр тэмдэглээрэй гэж байгаа байхгүй. Тэгээ дараа нь тэр хүмүүстэй Библиэр ингээд мэтгэлцэх учраас Библи дээрээ тэмдэглээд авчаарай. 자, 그러면 두 번째로 성경은 아담 이전에 사람이 있었다고 하는가 없는가를 성경을 통해 확인해 보자고 그래야 됩니다. За тэгээд хоёр дахь нь болохоор үнэхээр Библи дээр те Адамаас өмнө хүн байсан юм уу байгаагүй юм уу гэдгийг Библи дээр яг юу гэж өгүүлсэн бэ? Библийн дагуу харцгаая гэж хэлээд үзээрэй. 그게 바로 성경에 나오는 족보죠. За тэр нь бол те яг Библи дээр гардаг угийн бичиг байгаа. 자, 누가복음 3장을 가겠습니다. Лук номны 3 дугаар бүлгийг харъя. бүгдөө 누가복음 3장 23절부터 끝까지는 예수님의 족보가 나옵니다. Лук номны 3 дугаар бүлгийн 23-23-аас ингээд доошогоо харах юм бол Есүс Христийн угийн гарвал буюу угийн бичиг гарч байгаа. 예, 이 족보는 구원자, 목자들의 족보가 아니라 그야말로 선조들의 대를 따라 올라가는 일반적인 족보입니다. Мэдээж энд гарч байгаа угийн бичгийн энэ хүмүүсүүдийн бичигдсэн нэр нь болохоор тухайн цаг үеийн аврагч нарын нэр бол биш. Зүгээр л тухайн цаг үеийн овг эцгүүдийн нэр бичигдсэн байгаа. 그래서 23절을 보면 예수님의 아버지 요셉의 할아버지 헬리가 나오죠. 23 дугаар ишлэл дээр болохоор те Есүсийн аав бол Йосеф те Йосефийн аав нь Илия гэж гарч байгаа. 그래서 그 위로 해서 쭉 가면서 37절, 38절까지 갑니다. Тэгээд ингээд дээшлээд угийн бичиг явсаар хагаад 37, 38 дугаар ишлэл дээр ирж байна. 예, 38절 읽습니다. За 38-ыг уншлаа. Каин нь Йоношиг, Йонош нь Сетийг, Сет нь Адамыг. Адам нь Бурхны хүү болоо. 아멘. 아멘. 자, 셋 위에 아담 위에는 사람이 없고 하나님으로 올라가죠. За энэчээс харах юм бол Сетийн дээр Адам байгаа. Адамын дээр болохоор хүний нэр бичигдээгүй харин Бурхан байгаа. 이 말은 아담 이전의 사람은 성경이 말하지 않고 있다는 걸 이야기합니다. Энэ ишлэл нь болохоор Адамаас өмнө хүн байгаагүй гэдгийг маш тодорхой баталж өгч байна. 만약에 하나님이 아담 부모를 만들었으면 아담 위에 누가 있었을 겁니다. Магадгүй бурхан те Адамаас өмнө эцэг эхийг нь бүтээсэн бол эцэг эхийнх нь нэр нь бичигдэх байсан баг. 그리고 조금 당황스러운 게 있는데 만약 아담 이전에 사람이 있었다면 그들은 죽지 않고 지금까지 살아 있어야 됩니다. Бас нэг бүр гайхмар нэг зүйл байж болохын хэрвээ үнэхээр Адамаас өмнө хүн байсан бол тэр хүмүүс нь үхээгүй одоо хүртэл байх ёстой. 왜 그럴까요? Яагаад гэж 자, 로마서 5장 12절에 보시면 Ром 5 дугаар бүлгийг бүгдээрээ харцгаая. 5장 12절. Ром 5-ын 12 дугаар ишлэлийг харъя. бүгдээрээ Ром 5-ын 12. 자, 5장 12절 읽습니다. За Ром 5-ын 12 уншлаа. Нэг хүнээр ертөнцид нүглээр үхэл нь орж ирсэн байхад бүгд нүгэл үлснээр үхэл нь бүх хүнд иржээ. 네. 자, 이 한 사람은 아담입니다. Энэ нэг хүн гэж хэлж байгаа нь Адамыг хэлж байгаа. 아담 때문에 죄가 들어왔고 그 죄로 세상이 망하게 됐다고 그러죠. Энэ болохоор Адамаар дамжуулаад ертөнц нүгэлтэй болсон нүглээс болоод хүмүүс үхэл рүү орсон гэж байгаа. 아담 안에 모든 사람이 범죄했습니다. Адамаар дамжуулаад бүх хүмүүс нүгэлтэн болсон. 근데 그 위에 선조들이 만약에 있다면 그들은 아담처럼 죄를 짓지 않았죠. Тэгвэл Адамаас өмнө хүмүүс байсан юм бол Адамаас өмнө байсан хүмүүсүүд нь гим хийгээгүй болж таарч байна, тийм үү? 아담 후손 이후로 죄가 다 오기 때문에 그 위에는 상관없습니다. Адамаас хойш хүмүүс нүгэл үлдсэн гэж гарч байгаа юм чинь Адамаас өмнөх хүмүүсүүд нь нүгэл үлдээгүй болж таарах гэдэг шүү, тэ? 죄가 없으면 죽지 말아야죠. Тэгвэл нүгэлгүй юм чинь өөхөхгүй гэсэн үг. 그러면 신천지인들은 상당히 당황합니다. 말을 못 해요. Тэгээд шин тэнгэр газрынхаас тэгвэл тэр нүгэлгүй тэр Адамын тэр өмнөх хүмүүсүүд нь одоо хүртэл амьд байгаа сте гэдэг ингээ хэлэхээр бүр хэлэх үгээ олохгүй сонирн болоод бачуураад гайхаад өөрөө өөрчлө алмаардаг. 그다음에 네 번째로 창세기 2장 여러분 4절을 가 보세요. За дөрөвдүгээрт нь болохоор бүгдөө Эхлэл номын 2 дугаар бүлэг дээр 2-ын 4 дээр очие. Эхлэл 2-ын 4. 창세기 2장 4절을 보면 하나님이 천지를 창조할 때를 이야기합니다. За бурхан тэнгэр газрыг бүтээсэн тухай гарч байгаа. 자, 5절에 보면 이 땅에 아직
땅을 갈 사람이 없었다고 하죠. 5 дугаар ишлэл дээр болохоор ингэж байна. Эзэн бурхан газар дэлхий дээр хур борог оруулаагүй, газар тариалах хүн үгүй байсан гэж байгаа. 그래서 하나님이 어떻게 했느냐? 7절에 흙으로 사람을 짓고 코에 생기를 불어넣어 살아있는 생명체를 만드십니다. За энэ бас нэг нотлох ишлэл болж байна те. Газар тариалах хүн байхгүйсэн учраас бурхан хүнийг бүтээсэн. Хамгийн анхны хүнийг шороогоор бүтээгээд амин амьсгалыг оруулсан. 그 다음에 오스트랄로피테쿠스를 얘기를 하는데요. 자. 오스트랄로피테쿠스가 최초의 인류라는 주장은 아직 없습니다. Энэ нэг урт төвхтөө ямар ч тач энэ гадаад үг нь шүү дээ те. Энэ үгийг харах юм бол үнэхээр энүүгээр дамжуулаад эднэр болохоор хувьсны онолоор үүссэн хүмүүс гэж баталдаг байхгүй юу? Тэр нь болохоор үнэхээр анхны хүмүүс байсан гэсэн бүрэн нотлохоо байхгүй. 이들은 유인원, 오랑우탄과에 속한 유인원의 선조로 알려졌습니다. Тэд нар болохоор ямар ч тач яг тухайн үед амьдарч ирсэн хүн гэдг нь бол тогтоогдоогүй эрдэм шинжилгээгийн хувьд. 더 중요한 것은 인류의 문명, 이제 도시를 만들고 철기 문명을 만드는 인류의 문명의 기원을 아무리 거슬러 가도 아무리 빨라도 주전 4,000년 이상으로 올라가는 것은 없습니다. Хитэйгээр те хүн төрлөختний соёл ингээ хөгжөж ингэж явсан ч гэсэн энэ нь 4000-аас илүү хитэрч гараагүй он тооллын хувьд. 예, 중국 같은 경우도 4,000년 이상, 주전 4,000년 이상을 올라가지 않습니다. 중국은 주전 4,000년, BC 4,000년 이상을 올라가지 않아요. Хятад хүртэл болохоор нөгөө манай өрний өмнөх 4000-аас хитэрч гардггүй. 예, 안데스도 마찬가지고 인도, 이집트도 마찬가지입니다. За Египт болоод энэтхэгч гисэн түүхийн хувьд он цагийн хувьд 4000-аас хитэрч гардггүй. 예. 자, 그다음에 남자가 부모를 떠나 연합하여 한 몸을 이룬다고 할 때 이 부모는 누구일까요? За тэрний дараа нь болохоор те эр хүн эцэг эхээ орхиод их нэртэйг нэгэн гэр бүл болно гэсэн ишлэл байгаа те. Тэгвэл эцэг эх гэдэг нь хин юм болоо. 자, 이 책 2장을 가보세요. За номныхон 2 дугаар юу руу оръё? 예, Бүлэг 그 다음 2장. 33 дугаар хуудсан байна. 33. 예, 저기 가면 여기 남자가 부모를 떠나라고 할 때 이 떠나는 히브리어로 야아자브라고 합니다. За энд доор бичсэн байна те. Энд гарч байгаа энэ орхиод гэдэг үг нь болохоор еврей хэлээр язаб гэдэг үг байна. Тийм үү? 예, 이 야아자브는 그 시제로 하면 미완료형입니다. imperfect. За энэ язаб гэдэг үг нь болохоор өөрөө бүрэн гүйцэд бус цагийн нөхцөлд бичигдсэн юм байна. 자, 이것은 동작이 완료된 게 아니라 계속해서 반복적으로 이루어져야 된다라는 걸 뜻하죠. Энэ нь болохоор бүрэн дууссан бус үргэлжилсэн дахин давтсан шинжтэй бичигдсэн тийм өгүүлбэрийн нөхцөл байгааг харж 다른 байна. 말로 하면 이것은 결혼의 원칙을 말씀하신 거지 부모가 있다는 얘기가 아닙니다. Тийм болохоор энэ нь болохоор өөрөө зүгээр гэр бүлийн те ямар нэгэн зарчмыг хэлж байгаа болохоос биш эцэг их байсан гэдэг зүйлийг хэлээгүй. 예. 더 나아가서 창세기 3장 20절을 보시면요, 여러분. За үргэлжлүүлээд харах юм бол Эхлэл номын 3 дугаар бүлгийн 22-절. 3장 20절. За 3-ын 20 дугаар ишлэлийг харъя. Эхлэл 3-ын 20. Эндээс уншлаа. Хүн эхнэрээ Ева гэж нэрлэжээ. Учир нь тэр амьд бүхний их болсон ажээ. 자, 아내가 하와인데 하와는 모든 산자의 어머니가 되었다. 모든 산자의 선조가 됐다. 조상이 됐다라고 그럽니다. Ерөнхийдөө энэ ишлээс харах юм бол Адамын эхнэр нь Ева те. Ева болохоор бүхний их болсон гэж байгаа. Бүхний их гэдэг нь болохоор бүхний одоо үндэс хамгийн анхдагч эхнийх нь гэсэн утгатай. 자, 그러면 가인이 쫓겨날 때 지구상에 있던 사람들은 누굴까요? За тэгвэл Каиныг зүхтаж байхад Каины хэлсэн надтай уулзсан хүн болгон намайг алга гэж хэлсэн тэр хүн болгон гэдэг нь хэнийг хэлээд байгаа юм болоо. 자, 우리 창세기 5장 4절을 가겠습니다. Бүгдөө Эхлэл номын 5 дугаар бүлгийн 5 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. 4절. 4 дугаар ишлэл юм биш үү? 5-ын 4 дугаар ишлэл. За энэчээс уушлаа. Сетийг төрснөөс хойш Адам 800 жил амьдарч бас үр хүүхэдтэй болжээ.
자, 여기에 보면 800년 동안 아담이 자녀들을 낳았다고 합니다. За эндээс болохоор Адам болохоор 800 жил амьдрангаа үр хүүхэдтэй болсон гэсэн үг байгаа. 자, 이 800년 동안 여기 자녀들을 낳았다고 할 때 영어로는 sons and daughters 이렇게 되어 있습니다. Аха. Ерөнхийдөө 800 жил амьдрахтаа үр хүүхэд гаргасан гэдгийг англи библиэлд болохоор охид хүүгүүдийг гэж бичиж өгсөн байх нь. 자, 몽골에는 사람 아이를 꽤 많이 낳는다고 들었습니다. Би болохоор монголчууд хүүхэд их төрүүлдэг гэж сонссон. 옛날에는 상당히 많이 낳았죠. Дээр үед маш их гаргадаг гэсэн гэж сонсч байсан. 예. 800년 동안 건강하게 낳으면 몇 명을 낳을 수 있을까요? За 800 жилийн туршдээ эрүүл биетэй хүн хэдэн хүүхэд гаргах юм шиг байна. 800 жилийн турш. 보통 건강한 분들 몇 년에 한 번씩 아기를 낳죠? 몽골에서? Ерөнхийдөө эрүүл биетэй хүн Монголд яг хэдэн хүүхэд гаргадаг вүлээ? 10여 아니 15. 몇 년에 한 명씩 낳아요? 건강하면 15명. 15명까지. 네. 와. 예. 18명. 예. 네. 그러니까 2년에 한 명씩 낳나요, 보통? 2년에 한 번씩? ер нь 2жилд нэг удаагээ тооцоолж болох уу гинэ. 네, 2년에 한 명. 800년 동안 2년에 한 번씩 낳으면 몇 명을 낳을까요? За тэгвэл 800 жилийн туршдээ 2 жил болгоно нэг удаа төрлөөгөө бодъё. Тэгвэл хэд гарах вэ? 400, 400, 예, 400명. 400명. 계속 나오면서 지금 퍼져 나가는 겁니다. Тийм болохоор тэр үед эрүүл байсан юм чинь те 800 жилийн турш ингээл хүүхэд төрүүлэл байсан. 예, 그거를 보여주는 중요한 성경 구절이 있습니다. За үүнийг харуулж өгсөн Библийн бас нэг чухал ишлэл байгаа. 자, 사도행전 17장 26절입니다. 사도행전 17장 26절. Үйлс намын 14 дугаар ишлэл бүлэг дээр очие. Үйлс 17. 17장 26절. Үйлс 17-гийн 26. 예, 같이 읽죠. Үйлс 16. 17장 26절. 17장 26절. 아, 17 Chapter гийн шүү, за. 17 verse 26. За Үйлс номын 17-гийн 26 гиндээс уншлаа. 3И. Бурхан газрын чэйжээр амьдруулахаар нэгнээс хүмүүн төрлөختний үндэстэн бүрийг бүтээж товлсон цаг хугацаа болон тэдний нутаглах хил хязгаарыг тогтоосон нь. 자, 인류의 모든 족속을 한 혈통, 블러드 라인으로 만드셨다고 합니다. За энд болохоор маш тодорхой бичсэн байна те. Бурхан газрын цээжээр амьдруулахаар нэгэн хүн төрлөختнөөс үндэстэн бүрийг бүтээсэн гэж байна. 사실 요 질문은 청소년들도 교회에서 종종 묻는 질문입니다. 아담 이전에 사람 있는 거 아니에요? 이런 식으로. Аха заримдаа болохоор зүгээр цуглааны өсвөрийн хүүхдүүд хүртэл Адамаас өмнө хүн байсан биш үү гэж асуудаг асуулт. 그래서 이 부분에 대한 질문을 잘 준비해서 대답하시면 좋습니다. Тийм учраас заавал нэг шин дэгэр газарт ороогүй ч гэсэн зүгээр өсвөрийн хүүхдүүд сонирхож асуудаг асуулт гэнэ л дээ. Тийм болохоор сайн бэлдээд хариулахад бэлэн байгаарэ гэж. 네. 오늘은 여기까지 하고 내일 이어서 조금 더 반증들을 우리 같이 공부하도록 하겠습니다. За өнөөдрийн хичээл болохоор энэ хүрээд ингээ зогсоё. Тэгээд маргааш үргэлжлүүлээд орох болно. Одоо болохоор асуулт хариултын цаг байна. 예. 수고 많이 하셨고요. 이제 질문을 받는 시간을 좀 갖도록 За бүгдөө 하겠습니다. маш хичээнгүлэн сурлаа. Тэгээ маш их хичээнгүлэн сурсанд баярлалаа. Одоо болохоор асуулт хариултын цаг 10분 байна. 쉬었다가 10 минут бүгдөө завсарлаж агаад тэгээд юу 예, 우리 10분 쉬었다가 45분의 질문 시간을 갖겠습니다. За 10 минут завсарлаад 45-аас асуулт хариултын цагтаа орё гэж.